Бурхан энэ дэлхийг бүтээсэн шүү дээ. Гэвч бидний гэм нүглээс болж энэ дэлхий сатаны хүчин доор байх болсон. Бурхан энэ байдлыг хараад харамсан Есүсийг дэлхий рүү илгээсэн. Ойлголоо. Таны хүслийг дагая. Есүс энэ дэлхий дээр ирээд үхлийг ялан авралын замыг зааж өгсөн юм шүү дээ. Хата. Сони. Сони, ингэж нэг ирэх гэж хайртай охин минь. Гэвч энэ талаар мэдэхгүй хүмүүс энэ дэлхий дээр зөндөө бий. Жүни, Есүс ээ. энд амьдрах ямар шуухан байна даа? Үнэхээр жаргалтай сайхан байна. Та намайг аварсан шүү дээ. Жүни, чи ч гэсэн Бурхны ханхүү боллоо шүү дээ. Одоо чамд Бурхны хүсч буй нэгэн даалгаврыг өгье. Одоо чи яваад Бурхны хүүхдүүд ах эгч дүү нартаа энэ баярын мэдээг дамжуул. Миний ах эгч дүү нар хэн ээ? Тэд ч бас Бурхны хайртай хүүхдүүд шүү дээ. Манай найзууд бүгд бурхан байхгүй гэж хэлцгээсэн. Тэд бүгдээрээ итгээгүй. Чи бол Бурхны ханхүү гэдгээ битгий март. Аа, гэхдээ би хийж чадах болов уу? Яа. Би үргэлж чамтай хамт байх болно. Тийм ээ. Есүс ээ. Би танд итгэх болно. Есүс ээ. Би итгэж байна.